Хэмтэнэ. За өнөөдөр бид нэр бүрэлдэхүүн сургуулиас цохон байгуулж байгаа. Солон соёлын өдөртөө бүрдсэн байна. За өнөөдөр бол үйлдвэрчний эвлэлийн төв ордон Солонгос Монголын соёлын өдөрлөгтөд бүрэлдэхүүн сургуулийн төлөөлөл оролцож байгаа тийм. Тэгээд бусад 10 жилийн хүмүүс юм уу? Ерөнхийдөө Солонгос өвөл хамчлыг харуулсан олон одоо өдөрлөгийг манай монголчууд дагаан цохон байгуулж байгаа юм байна. За сайн байна уу? За сайн байна уу? За өөрийгөө танилцуулж байгаа юм. За би болохоор бүрээдэд сургуулийн нэгдүгээр курсын оюутан Хулан байна. За. За. Бүгдийн одоо болж байгаа ямар үйл ажиллагаа явуулж байгаа юм бид тэргүү тайлбарлана. За энэ бол бүрээдэд сургууль за бүрээд тулах Сэж байлааны хамтарсан Солонгосын соёлын өдөрлөг гэдэг зүйл болж байгаа. Аха. За тэгвэл одоо энэ одоо өдөрлөг маань те ямар одоо үйл шат юм уу эсвэл тийм хөтөлбөрүүд байгаа юм байна. За манай юу маань болохоор 3 хөтөлбөрөөр бүрдэж байгаа. За эхнийх нь болохоор Солонгосын хоол тийм ээ. За тэгээд буцтай танилцах. За хоёр дахь өдөрлөг нь болохоор Солонгосын одоо нэг урлаг K-pop хамтлагуудтай ингэж танилцах, тэдний хөлтийг үзэх. За гуравт нь болохоор тэр хамтлагуудаас одоо нэг графикийн шалгаруулах тийм үү. Тэгээд сухлааны бас үйл ажиллагаа явуулж байгаа. Бид нөхөө үйл ажиллагаанд одоо хэдэн цаг үргэлжлүүлж байгаа вэ? Энэ өдрийн 2 цагаас оройн 5 цаг хүртэл үргэлжлүүлж байгаа. Ерөнхийдөө бол Солонгос Монголын хамтарсан үйл ажиллагаа юм жаа. Солонгос ямар байгууллагаас ирж төлөөлж оролцож байгаа юм бэ? Солонгос за тэрийг бас ярьж байна. Аха. За бүгд хөдөлгөөн хөдөлгөөр танилцуул. За тийм. За эхлээд тааш явуулъя. Тэгээд хоолны хэрэг явуулъя. Лол. Сайн байна уу? Энэ ямар нэртэй бол юм бэ? Энэ чингээ гэдэг оноо кимчиний. Кимчи чон гэдэг кимчигээр ирсэн. Алгас толбоги. Толбоги. Яа сара тэнхэн. За оо афиш өрөө толбогийн бас яа ер нь энэ хоёр хаалт үлдсэн маа байна да хана. Иргэд энэ нь бол Солонгос өвөл хамчлыг харуулсан юм шүү. Солонгос хоолтэй Монгол хүмүүсийг танилцуулж бүгдүүдийг танилцуулж одоо болохоор K-pop бүжгийн үйл ажиллагаа эхлэж байгаа. За тэгээд энэ зааланд болохоор 1000 хүүхэд өнөөдөрөөс 1000 хүүхэд ирж байгаа. За тэгээд төвд зориулсан K-pop хамтлагийн бүжиг одоо эхлэх чинь. За бонор тийш явах. Зин дан ганц бүрээдэд сургуулийн болоод биш бүр 10 жилийн хүүхдээ ирж байгаа юм байна. 1000 хүүхэд ч бас нэлээд олоод ч тийм. Энэ 10 жилийн хүүхдүүд нь ямар үйл ажиллагаатай оролцож байгаа юм бэ? 10 жилийн хүүхдүүд яг одоо энэ ирж байгаа хүүхдүүд нь ер нь бол одоо хүүхдүүдэд Солонгос гэдэг улс тийм ээ, Монгол гэдэг улс хоёрыг одоо ингээ холбох гүүр шиг одоо зүгээр Солонгосыг таниулъя гэсэн үднээс мөн болохоор Солонгос харилцааг тийм хааж болох юм уу? Зүгээр таниулахаас өөр хэрэгтэй. За одоо тоглолтод явах юм байна шүү дээ. Тэгээ явъя. Ай. Өөрийнхөө хүмүүс маань одоо дээр юу вэ? Цагаа ерөөсөө барихгүй байна. Аа, ийм ч үгүй. Тэгээд бид нэр ахаа тэгээд цагаа барихгүй болохоор нэг өөр нэг юм бүтлэж чадаад авчлаа. Аа, баярлалаа. Нэг өөрийнхөө анаад нэг юм бүтлэж чадсан. Тэгээд цагаа ээ. Лол. За өнөөдөр хүрээ мэдээлэл холбоо технологийн дээд сургууль Сижуагдаа сургалтын төв хамтарсан Солонгосын соёлын өдрлөгийн үйл ажиллагаа явагдаж байна. За энэхүү үйл ажиллагаанд одоогоор 1000 оюутан хамрагдаж байгаа. Манай хүрээ дээд сургуулийн ойролцоогоор оюутнууд за оролцож байгаа хүмүүсийн тооцоолох юм бол нэг 200 гаруй. За тэгээ ингээд багууд одоо бүжгийн багууд бас бид нэр урдчлан нэгдүгээр шатны бүжгийн тэмцээн зохион байгуулсан. Энэ бол одоо 2 дугаар шатны тэмцээн энд бас явагдана. Ингээд нийтдээ нэг ойролцоогоор 1300 400 нэг хамруулсан үйл ажиллагаа одоогоор бол болж байна. За энэ үйл ажиллагаа нь болохоор юу ямар одоо
зоригтой тэгээд ач холбогдолтой юм байх гэхээр энэ ингээд одоо чинь бүжгийн тэмцээнээр дамжуулаад залуучуудын тэ цагийг нь зөв боловсон өнгөрүүлэх тэ а дээрэс нь одоо юу гэдгийг соёлын үйл ажиллагаа дамжуулаад тухайн хөвгүүдэд бас мэдлэгийг өгөх тэ ийм зоригтойгоор одоо зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагаа байна. Энэ үйл ажиллагаан дээр жишээ нь одоо ингээд бөмбөр гарлаа гэхэд бид нар ингээд тайлбарлан за энэ бөмбөр нь одоо ийм төвх төвтэй ингээд бөмбөрцдөг ийм бөмбөр байгаа. Тэгэхээр хөвгүүдэд бас тэ мэдээлэл олж байгаа. Энэ мэдлэгийн одоо юу гэдгийг зүйлүүдийг одоо харуулахыг зорьсон ийм үйл ажиллагаа болж байна. Энд бол зөвхөн аюулгүй биш бүр 10 жилийн зөрөгчтэй л шүү дээ. Тий, ааха, яг одоо юу гэмдэ? Бид нарийн яг одоо яг зорж байгаа те энэ үйл ажиллагаа яг хинт чиглэгдээд яг юу зорж үзүүлэх гээд байгаа юм гэхээр ерөөсөө Ерхий боловсролын сургуулийн 9-11-р 12-р ангийнхан буюу Алах ангийнханд зориулсан л үйл ажиллагаа. Энд болохоор бид нарийн яг тараасан урилга бол 1000 урилга байна. Тэгэхээр ингээд Эцэрн бол тэмцээн юм жамаас шагналт оромшуулалт байгаа. Тэрийг байгаа. За хэрвээ за энд шилгээ шалгарсан 6 хамтлаг байгаа. За 5 хамтлаг 1 гоцол бүжгч юм байгаа. Жишээ нь одоо энэ багуудаас шилгийн шилгээр шалгарсан 1 баг маань одоо уг нь бол нуцалтаа. Гэтэл ер нь бол мөнгөний шагналт байгаа. 500 сая төгрөгийн мөнгөний шагналт. За тэгин гута тухайн багт байгаа жишээ нь 12 гишүүнтэй баг байлаа гэхэд гишүүн бүрд нь одоо Сэжуу агтаа суралцсан жил 100% үн төлбөргүй суралцах хийм бичиг за даа дараачийн байнууд нь ингээд тодорхой хэмжээний мөнгүүдийг нөгөөд тэгээд 6 сарын үнгөө сурах одоо улирлын үнэлт төргөө сурах хэмжээний ерхэм бичгүүдийг өгж байгаа онцлогтой байна. За за та наад бол ажлын амжилт хүсье. Тэгээд сайн зохион байгуулаарай. Баярлалаа. Ноо нэг юм хэлэхэд ингээд солонгост ингээд самбал нуурайгээд солонгос үндэсний хөгжмийг ингээд яг үндсэн өмсгөл нь гэх юм уу тийм та завгүй тэ би тэрний савсан бүтгэл тэ. Бөмбөр өөр. Одоо ингэ одоо чичв 3 4 төрлийн хөгжим байгаа. 4 төрлийн хөгжим тусгастай өөртөө гэсэн нэртэй, өөртөө гэсэн үүрэгтэй тийм хөгжим байгаа. Жишээд яг одоо яг энэ байгаагаас хүмүүсийн сайн мэдгэл яг энэ л байгаа байхгүй юу? Яг л яг солонгос энэ амирх гарддаг тий. Энэ солонгос энэ амирх гарддаг. За одоо бид нэ тайсан дээр нь байна. Одоо бид тайснасаа гараад санийхаа их тагнал өгдөр очив. Одоо яа. За энэ болохоор бид үндэсний хөгжлийн үндэсний үндэс өмнөч үзэж болох болт юм билээ. Монголын хөгжлийн би юу? За Аха, син төч 6 авах бол. Бая нэ. За манай монголч маань тэгээ. Монголч маань салаа. Надад яг гоё юм. Аа, нөө солонгос иш авчих. Энэ хүмүүс 6 авах гэж байна. Нөө солонгос үндэсний хувьд нэгдүгээр гэх юм бол би нэг сайтаас уншижсэн аахгүй юу. Тэгээд хамгийн анх энэ дээгүүр юмгүй байсан гэж сонссон. Гэтэ өнөө юм бодлоо мэдхгүй ямар ч миний мэдээл. А тэгээд яг энэ клаж байсан доохын юу гэх ямар ч энэ байсан. Тэгээд дээгүүр энэ нь олвол Монгол гүнч нөгөө солонгос улсад айлч ирэхдээ энийг би болгосон гэж сонсчихсан юм. Тэгээд яг үнэн юм бодлоо мэдхгүй ямар ч байсан. Тэгээд амар гоё санагдчихэ. За сайн байна уу шээ? Сайн сайн. Та өөрийгөө танилцуулахгүй юу? За би техник технологийн салангаслын орчуулгын Тэнхмийн эрхлэгч консультант юм гэж багш байна. Энэхүү одоо ингэ зохион байгуулж байгаа арга хэмжээг одоо хаанаас зохион байгуулж байгаа юм бол тээ? А энэ болохоор манай сургуульд харилцаатай байдаг Сэжүүн гэдэг салангасын засгийн газраас зохион засгийн газраас байгуулж өгсөн соёл нэг хилний төв байгаа. Энэ хилний төвөөс одоо жил болгон юм салангасын өдрлөг, соёлын өдрлөг болдог. Тэгээд эндээс зохион байгуулж байгаа. Үүндээ жил болгон ингэж томоор зохиодгоо эсвэл бас өөрөөр жижигээр бас арай өөрөөр зохиодгоо. А жил болгон нөгөө зохиогдож байгаа сэдвүүн өөрлөлтөө энэ удаад болохоор арай нөгөө өргөн хүрээг хамарсан дунд зохиод байгаа хүмүүстэй хамруулсан юм. Арай өргөн хүрээнд зохион байгуулагдаж байгаа. Ер нь бол цааш чадах зохиолтнол гэсэн үг. А энэ болохоор жил болгон цаад бүр нөгөө солонгосоос нөгөө жил болгон өдрлөг зохион байгуулсан заавартай байдаг учраас
зөвхөн хүрээдээ цуглаа зөвхөн байна. Аа, тийм хүрээдээ цуглаа дээр. За, ер нь бол хүрээдээ цуглаа одоо орж байгаа эсвэлч байх юм бол тий, бас ийш орж ирэх юм бол энэ хүү үйл ажиллагаанд хамрагдах бас боломжтой гэсэн үг тий. Тийм, тэгээ ийм арга хэмжээнд хамрагдаад хөгтөж өөрөөх нь авиас чадрыг илрүүлэх ч юм уу тий. Одоо энд оролцоноор илүү их нөгөө өр өгөөчтэй өгч байгаа байхгүй юу? За, баярлалаа шээ. За, сайн байна уу? Сайн сайн байна уу? Одоо энэ хүн өнөөдрийн өдрлөгч юм ямар хуу болж байгаа юм бэ гэж. Ерөн сайхан гоё цамсаа. Би ерхэд солонгосын одоо өдрлөгийг ингээд гоё цам байгаа гэж бодлоо. Тэгээд бас манайд бас тэмцээнд орч байгаа гэж тэмцээ гэж бодсон. Бусад ер нь ивэнтүүдээс ер нь ямар хуу онцлогтой байна гэж бодсон. Ивэнтүүдээс бас болцоо газар сонгосон юм бол тэмцээний бол газрууд аюу гоё өргөн том цар бидний зойг очсон. За за одоо ингээд эхлэж байгаа шиг тал уудаа дэлжээ. За за одоо орсоо. Орсоо. За ингээд бидний техникт нь орч үзээ. Орч ирээш үү? Орч ирээш. Хамтлаа чи. Ямар ч хөөс манта. Хай тасах нэ. За. Ойлгох маш ямжтай. Миний олон хөтлөсөн байна. Энэ хүүхдүүд ирэхэд энэ хүүхдүүд яаж мэдж ширсэн бэ? Мэдээж ширсэн бэ. Аа за энэ нь болохоор манай сургуульд бас нөгөө нэг бас нэг юм байт юм аа. Тэр нь юу вэ гэхлээр аа Сэм Аул гээд нөгөө сайн дурын үйл ажиллагааны байгууллага байдаг. За тэр нь одоо Солонгост байдаг. Айгуу том сайн дурын байгууллага тийм Монголд нэг салбар манай сургууль дээр байдаг байхгүй юу? За тэгээд тэрний хүүхдүүд нь болохоор 10 жилийн бүх сургуулиудаар ингээд яваад аа энэ үйл ажиллагаагаа танилцуулаад тэгээд урилга өгөөд тэр урилгаар хэн болох вэ? Юу гэсэн бэ? А, гуку. Ямаа хэлээ. Мачепс. Баярлаа. найрахад мега чипстэй. Гөрөмэй таго нагайке. Гөрэ харуда марате. Гөрэ нан хэсо наяке. Сара намасо камсае. Намбада бода саман. Нами ола гая. Ола гая. Хоколад. Ода гада. Ора када. Покасагнан тэдэба. Ип. Гэт. Тайм тайм барэ. За ингээд энэ хүү үйл ажиллагааг амжилттай зохиосон та болон таны баг амжилт хүсэж баяр хүргье. Мөн байгаа энэ нь ар ойл ерөөхө кешээс сонгон жогор үгнэг гэдэг юм лээ. Цукат ирээгүй юу. За та тэгээ бас энэ хүү үйл ажиллагааныхаа талаар те одоо цаашдаа ингээд зохион байгуулах уу? Тэг хэдийн хугацаанд зохион байгуулах вэ? Ирон хэсэга апуруу кешээс жонгийн жогор хашил гонгаё. Онжи хашил сүс сэё. Е уринын 1년에 한 번씩 정기 행사를 앞으로 할 계획이고 그리고 또 지방 각 아이망을 돌면서 또 순회 공연도 할 것입니다. 자, 되게 만화가 지도적인 이 무일 ажиллагаа явуулах бодолтой байна. 아, Улаанбаатар хотод төдийгүй аймаг хөдөө орон нутгуудад ч гэсэн ийм үйл ажиллагаа явуулна гэж төлөвлөж байна. За, тэр ажил чинь танд амжилт хүсье. За, та тэгээд энэ хүү одоо үйл ажиллагаа хаагаад нэг үг хэлэхгүй юу? 아, 마지막 소감 한번 말씀 부탁드리겠습니다. 나는 몽골과 한국 사람들이 서로 알고 잘 알고 서로 이해하면서 서로 사랑하길 바랍니다. 자, 제가 몽골 хүмүүс, солонгос хүмүүс хоорондоо бие биенээ ойлгож, хоёр улс маань улам хоорондоо нарийн холбоотой хөгжиж болтугай, бие биенээгээ хайрлаж, гоё хөгжлийн хоёр орон болох болтугай гэж хүсэж байна. За, баярлалаа, камсамнида. Э, камсамнида. За, ингээд өнөөдрийн маань үйл ажиллагаа энэ хүрээд өндөрлөж байна. Бидний энэ хүү ирсэн сургалтлага болохоор одоо ингээд Монгол солонгосын харилцаа холбоо тэг хамтарсан холбоог бэхжүүл зорилготой тийм хөө өдөрлөг болж өнгөрлөө. За тэг бидэнтэй хамт баярлалаа. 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 Охин найрахад мега чимстэй.